Нарт ойрсон намрын өдөрлөгт хүрэлцэн ирсэн Баянгол дүүргийн намын хорооны дарга, Улсын их хурлын гишүүн Жамблын Ганбаатар тэргүүтэй нийт тэргүүлэгч гишүүд та бүхэндээ түүхт 60 жилийн ойн гал цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлье. Баян-Гоё дүүргийнхээ хөгжил цэцэглэлтийн түүхийг бичилцэж түүчээлсээр ирсэн дүүргийн удирдлагууд, эрхэм идэвхтэн гишүүд ээ. 9 дугаар хорооны намын үүрийн зүгээс хүндэтгэн мэндчилж байгаа мэндчилгээг хүлээн авна уу. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өнөөдрийн сайхан өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн минь журмын сайхан нөхдүүддээ Баянгол дүүргийн 9 дугаар хорооны Монгол Ардын намын 9 дугаар хорооноос мэндчилж байна. Та бүхэн минь сайхан намарчж байна уу? За, хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ сайхан өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр Баянгол дүүргийн 60 жил болж байгаатай холбогдуулан Баянгол дүүргийн 9 дугаар хорооны намын үүрээс зохиогдож байгаа энэ сайхан арга хэмжээнд ирсэн та бүхэнд бас чин сэтгэлийн халуун баяр хүргэе. Энд хүрэлцэн ирсэн ахмад буурлууд та бүхэндээ бас баярлалаа. Ингээд он он жил бүхэнд та бүхний маань олон жилийн ажил төрөл бүтээмж хөдөлмөрлөлтийг үнэлж өнөөдөр энэ сайхан одоо арга хэмжээ болж байгаа. Энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа Баянгол дүүргийн Монгол Ардын намын хорооныхондоо бүгдээрэнд нь халуун талархал илэрхийлье. За, Баянгол дүүргийнхаа 9 дугаар хорооны ахмадууд, идэвхтэн намынхаа гишүүдэд баярын мэнд хүргэе. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Өнөөдөр энэхүү сайхан намрын налгар өдөр Баянгол дүүргийн тэр дундаа Монгол Ардын намын хорооны гишүүд маань энэхүү танхимд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд манай Баянгол дүүргийн 9 дугаар хорооны намын хорооны маань хамт олон та бүхэндээ энэхүү сайхан бяцхан мэндчилгээг бас хүргэж байгаадаа туйлын таатай байна. Тэгэхээр энэхүү сайхан арга хэмжээг жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Баянгол дүүргийнхаа намын хорооны удирдлагууд, Баянгол дүүргийнхаа төлөөлөгчд, Баянгол дүүргийнхаа журмын нөхдөд, тэр дундаа 9 дугаар хорооныхоо намын хорооны гишүүд та бүхэндээ баярын мэнд хүргэе. Элбэг жаргалын хур дүүрэн, эгшиг дууны айлгуу дүүрэн байдаг 9 эрдэнэ 9 дугаар хорооны хамт олон ахмадуудынхаа нэрийн өмнөөс та бүхэндээ эрүүл аз жаргал сайн сайхныг хүсэн мэндчилж байна. Миний сайхан сэтгэлийг хайрлаж яваарай гэ. Баялаг түүхтэй Баянголчууддаа түүхт 60 жилийн ойн баярын мэндийг хүргэе.